Үндсэн хуулийн цэц өнгөрснөөс өнөөдөрт хаяглан шийдвэр гаргасан гэхэд болно. Сонгуулийн тухай хуулинд туссан намын жагсаалтаар сонгогдох холимог системийг эсэргүүцэж, тухайн үед Монголын үндэсний ардчилсан намын нэр бүхий улс төрчид эсэргүүцэж, цэц тэдгээр хүмүүсийн үндэслэлийг хүлээж аваагүй түүх 2012 оны сонгуулийн өмнөхөн болсон юм. Гэвч бүтэн 4 жилийн дараа Монголын үндэсний ардчилсан намын дэд дарга цогт хэрэглийн тухайн үед өргөн мэдүүлээд хүлээн аваагүйтэй яг ижилхэн үндэслэлийг цэц хүлээгээд авчгаад байгаа. За түүнийг нь тухайн үед үнэн зөв гэж байлаашглаад батлаж байсан улсын их хурлд нь буруу байжээ гэд хүлээж авах улс төрийн тохироогоо далтхан бүрдүүлчихлээ гэж хэлж болохоор байна. Өөрсдийн байр сууриа илэрхийлж орох юм уу, нэгдсэн байр суурьтай орох юм уу, энийг бид нар зангидаж хэлэлцэх ёстой бүлгэл гэж байгаа юм бол тэр үүднээс бид бүлгээрээ энэ асуудлыг хэлэлцээ. Дэгийн тухай хуулийн 27-гийн 1-4-өөр завсарлага авч байна. Болж буй үйл явдлыг болсон үйл явдлын түүхийн хуудсыг эргүүлж тунгааж харьцуулахад тун сонин үзэгдэл болж буйг харж болно. Намын жагсаалтыг үгүйсгэж эсэргүүцэгч нарын тэргүүн игнээд зогсож байсан энэ төрлийн түшээгээр ажиллаад амжсан Монголын үндэсний ардчилсан намын дэд дарга цогт гэрэлж 4 жилийн өмнө ярьж дуугарч байсныхаа чанх эсрэг талд нь зогсчихсон намын жагсаалтыг хэвээр үлдээхээр эвслийнхэнтэйгээ хамт энд сууж байгаамаа. Улсын хурлын тухайд сонгуулийн өмнө яаран орж ирсэн тус өөрчлөлтийг хэлцэхгүй байх зүйтэй гэх гишүүд бий. За мөн эсрэгээрээ яарвчлан хэлэлцэн батлах ёстой гэж үзэх гишүүдч байгаамаа. Улсын хурлын чуулганы хорилдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг сая эцсийн найруулгыг сонссон. За энэ хуулиар бол шийдвэрлэх хугацааг тусгайлан засан асуудлаар нам эвслийн бүлэг завсарлага авах бол хуралдаан даргалагч тухайн асуудлыг хуулиар тогтоосон хугацаанд шийдвэрлэхэд цад болохгүй байхаар завсарлагын хугацааг тогтооно гэсэн ийм заалт орсон байгааг бас гишүүд маань анхаарахыг хүсэж байна. Улсын хурлын дэгийн тухай хуулийн шинжилтэн найруулга батлагдсан. За гэхдээ шууд даган мөрдүүлж их хурлын дарга цаг үеийн нөхцөл байдлыг тухайн хуулийн төсөлтөөгөө уялдуулан холбон тайлбарлаж 5 хоногийн завсарлага өгөхгүй байх эрх байхгүй гэж их сурвалж тайлбарлаад байна. За тиймээс намын жагсаалтыг үгүй болгох эсэх хуулийн төслийн хилцүүлэг ажлын 5 хоногоор хойшилж мэдхээр байна.